сайн байцгаана уу? Дасгал апп-ийн үүсгэн байгуулагч Чиндэв байна. За төслийнхөө эхэнд ерөнийн төслийг яагаад бодсон, ямар зорилгоор хийж байгаа, нэг баримтжуулаад бичдэг болгоод үлдээвэл зүгээр гэж саналаа. За энэ дасгалыг ашиглах хүмүүсээс ихсүүлээд өөрөө нэг хийж байгаа миний бие ч гэсэн цаашлаад баг хамт олон маань хаа нэгтэй төслийнхөө явцад гацах, самуун цаашлаад ерөн төслийн санаагаа өөрчлөх бол усын нэмжлэг үзээд анхны санаа маань юу байсан, тэрийг бас нэг эргэж хараасаа гэж бодоод яг юу бодчихсон тэрийг бодтоор нь бичээд үлдээе гэж бодлоо. За хамгийн нэг асуудал нь анхны санаа юм хэрхэн яаж төрсөн юм бэ? За би ер нь их дасгал хөдөлгөөн хийдэггүй учраас бас биш юм байна. Ер нь багтаа нэлээд спортын юмнууд хичээлдэг байсан. Гэхдээ яг нэг тийм амжилттай, эвсэлтэй байсан уу гэвэл үгүй. Зүгээр яг хийх, хөдлөх, хичээлэх аягүй дуртай байсан. За тэгээд яг энэ одоо бидний хэрэгжүүлж байгаа өдөр тутмын дасгалыг бол 19 дэх өсөө хятад байж хахад фитнесээр хичээлж эхлээд аяг гоё юм байна. Зорилго нь бол гоё биетэй болох. Тэгээд яг тийм биетэй болъё гэхээсээ илүү за нэг найзынхаа ах шиг болохгүй шүү. 20-д юм гоё залуу болно шүү. Би хаа юм гоё авч явдаг гоё залуу болно шүү гэж бодож исэн юм байна. Тэгээд нэлээд гайгүй ахиц гаргасан боловч харамсалтай нь Италид очиж сурах үеэр хичээл ном аягүй ихтэй. Тэгээд ер нь ажимдаа фитнестэй явж чадахгүй. Тэгээд дасгал хөдөлгөөнөөс нэлээд ололцсон. Тэгээд удаан суухаар нуруу өвддөг. Ер нь жоохон хэцүү болоод ирэхээр нь одоо эрэгтэй хүн байж одоо фитнес явахгүй гэдэг шалтгаанаар ийм залуудаа ийм сонин байр байдалтай байж болохгүй. Ядаж гар дээрээс үнэж бас эхлэе гэж бодоод гэрийн нөхцөлд хийж болох ямар дасгал байж байна гэж нэлээд харсан. Тэгээ цаасан дээр хийсэн өдрүүдэд тэмдэглэх байдлаар нэлээд яваад тэгээд харамсалтай нөгөө хэсэг явж байгаад бас мотивац байхгүй. За тэгээд ер нь төлөвлөгөө бас жоохон ойлгомжгүй байсан учраас ингээ орхичод исэн. За тэгээд үнэгээ баг зэрэг сайжруулад ер нь интернет орчинд аппликейшн байдлаар ямар төрлийн дасгалууд байгаа юм. App Store дээр байсан дийлэнх аппликейшнуудыг татаж үзсэн. За тэгээ аз болж яг олон улсын карт, Европын учраас олон улсын ажилтдаг карттай. Тэгээд харьцангуй нөгөө үнэн 2-3 евро мөрөч гэх юм уу юмхүү байсан. Тэр нөгөө байж байгаа газрын өртөгтэй харьцуулахад гайгүйсэн учраас за нэг өдрийн хоол авах үнээр ингээ $6 6 евро мөрөөр ийм дасгалын аппликейшн аваад хийчихэд яах вэ гэх байдлаар нэлийн тест үзэж чаад тэгээ нэг хэдийдээ аппликейшнүүд ашиглаад ер нь бас нэг ямар ч байсан хичээлэх үеэр сатарахгүйгээр дасгалаа хийгээд байдаг болсон. За тэгээд ер нь бол за энэ өдөр тутмын дасгалыг ийм хийх боломж байд юм байна. Энийг бусдад мэдүүлэхийнсэн энэ аягүй хэрэгтэй юм байна гэсэн бодол тэр үеэс суусан. Тэгээд аажимдаа бол яг энэ дасгал найзууд хамт төлхөө яг одоо би нөгөө хөнгөн юм өдөр тутмын дасгал хийдэг байсан учраас яг би дээр гарч байгаа нөлөө арай бага. Гэхдээ яг хамт амьдарч байгаа усуд намайг ямар нэг юм хийгээд байгааг өдөр болгон харж исэн учраас чи яг юу хийгээд байгаа надад чи яаж хийдэг юу гэх байдлаар аяг асуудаг болсон. Тэгээд би одоо нэлээд судалцаа хийсэн учраас тэрэндээ ингэ санаа бодлоо за энэ дээр юм л шүү ингэж яваад ингэж төлөвлөгөө гаргавал мөл үр дүнтэй юм байл шүү гэх байдлаар ингээд зөвлөд идэг. Тэгээд надад болохоор яг хувийн дээр гарч байгаа өөрчлөлтүүд сэтгэл санаанаас ихсүүлээд нөгөө удаан цагаар сууж юм хийх тэр боломжууд нь ч тэр ингээд аягүй нэмэгдээд байсан учраас бусад хүрэх юмсан гэсэн хүсэл бол тэр үеэс сууж ихсэн юм. Дараагийн асуултад ер нь яг ямар одоо асуудлыг шийдэх гэдэг байгаа гэдэг байна.
За нэгт нь бол түрүүлсэн дасгал хөдөлгөөн өдөр тутамдаа хийх нь бол сэтгэл санаанаас ихсүүлээд за бие эрүүл мэндэд айгүй нөлөөтэй гэдгийг бид бүгд айгүй мэддэг. Тэгээд харамсалтай нь яг хий гэж байгаа боловч тэр болгон хийх боломж болцсон байдгүй. Магадгүй яг хаанаас эхлэхээ мэддэггүй баг. Тэгээд бид нэр бас яг одоо тэрийг яг ингээд заагаад үзүүлээд тэрийг юм зөв хөлбраар нь нээлттэйгээр зөвлөх хүмүүс айгүй багаас учраас бид нэр одоо тэрийг өөрөөсөө жоохон холлоор заавалч хүний газар очиж хийх ёстой юм шиг эсвэл тэр нь айгүй зардал өндөртэй юм шигээр айгүй ойлгоод явцсан. Тэгэхээр тэрийг өөрчлөх ёстой гэж бол нэгт бодсон. За хоёрдугаарт нь бол альва юм ингээд ер нь тодорхой одоо чиглэлд амжилт гаргая гэж зориул одоо топ одоо 5% цаашлаад бүр ингээд 1% нь орох нь өөрөө ингээд айгүй хичээл зүтгэлийг шаарддаг. Гэтэл өдөр хүмүүс бол дасгал хөдөлгөөнийг бол одоо мэржлийн тамирчин болъё гэж тэр болгон хийхсээ илүү зөөр одоо байгаа эрүүл мэндийг авч үлдээ гэдэг сэтгэл зүй бас маш их байд юм шиг санагддаг. Тэгэхээр дасгал хөдөлгөөнөөс одоо авах ёстой үр шимээ аваад гэхдээ бусд үеэр нь бол өөрийнхөө одоо хэвийн амьдрал өөрийнхөө бусад хоббигоо хэрэгжүүлээд явах тэр боломжийг өдөр тутмын дасгал ингээд богинохоо 10-аас 30 минут бүр бараг 5-аас 30 минутын хугацаанд хийж болох юм дасгалууд олгодог юм шиг санагддаг. За 3 дахь point нь ер нь яг ингээд фитнесээр хичээллээд явж байгаа гоё юмнууд айгүй ихтэй. Мэдээж ингээд community хамт олон хамт дасгал хийдэг. Тэгээд нөгөө төхөөрөмжөөс ихсүүлээд нэмэлт боломжууд айгүй ихтэй. Харамсалтай нь яг өөрийн зах зээл маань яг бизнесийн одоо бизнес моделээ тодорхойлох хэрэгтэй байдаг. За тэгээд ер нь бол фитнес одоо фитнест явж исэн хүмүүс бол яг эргээд сайн бодоод үзэх юм бол фитнес модель маань өөрөө айгүй одоо амжилттай оршин тогтноход маш хэцүү бизнесийн моделийг сонгох хэрэгтэй салбар байдаг. Энийг одоо олж мэдснээрээ одоо энэ чиглэлд нэлээд харж үзсэн. За жишээ татаад үзүүлэх юм бол бидний мэддэг дийлэнх фитнесүүд томоохон талбай түрээслэх хэрэгтэй. За тэндээ үнэтэй төхөөрөмжүүдийг тавьдаг. За тэр төхөөрөмжөө одоо бусдад хэрэглүүлээд аль болох бага илэгдэлтэйгээр илүү одоо талбай ашиглалт илүү орлого олох. За тэр нэнгээрээ улмаар одоо зар сурталчилгаа хийгээд за нэмж хүмүүс авах эсвэл одоо олон одоо төлбөрөө нэмэгдүүлэх байдлаар бизнес модель нь явдаг. За тэгээ хажуугаар нь босод бараа бүтээгдэхүүн гэж байгаа боловч яг үндсэн core business нь бол ийм гэтэл харамсалтай нь яг энэ бизнес моделээр одоо ашигтай ажиллая гэх юм бол бид нэр айгүй бага талбай дээр айгүй их цагаар одоо айгүй олон хүмүүсийг хичээлүүлдэг. За энэ дээр бол нөгөө оргил цаг дээр хүмүүс дийлэхдээ одоо ажлын цагаас өмнө эсвэл ажлын цагийн дараа их сонирхолтой байдаг учраас тэр цагууд дээр нэлээд ачаалал үүсдэг. За тийм ч учраас хүмүүс одоо фитнесүүд тэрэн дээр нь тавьсан шийдэл нь бол оргил цагаар хичээлж байгаа хүмүүсүүд дээр арай илүү өндөр мөнгө одоо чарж хийх буюу одоо өндөр төлбөр авах байдлаар шийддэг. Гэвч харамсалтай нь энэ бас л асуудлыг шийддэг. Тухайн хүн маань угаасаа цаг нь тэгж тарж байгаа учраас тэр илүү мөнгөний төлөөд чамаагүй тэр цагууд нь явахыг зорддог. Тэгэхээр бол бөөндөө айгүй өндөр төлбөртэй өгөхөөр хамгийн өндөр ачаалттай цагт нь хичээлж таардаг. За бусад цагууд нь бол харьцангуй ачаал багтааж тэр цагууд нь бага мөнгө төлж байгаа хүмүүсүүд бас л ингэ хичээлэх боломжгүйгээр үлдсэн байдаг. За хоёрдугаарт нь энэ бол бас яг бизнес супермаркетын бизнес биднэрт мэддэггүй бизнесийн загвар руу
ажим урж байгаа. За юу гэхээр супермаркетууд амжилттай ажиллахын тулд өдөр тутмын хэрэглээний бараа бүтээгдэхүүн буюу сүү, талхыг хамгийн цаад буландаа байршуулдаг. Ингэснээр хэрэглэгч орж ирээд бүх одоо лангууны урдуур яваад хамгийн эцэст нь өөрийнхөө өдөр тутамдаа авдаг сүү болоод бусад зүйлийг өргө хэрэглээний барааг авахын тулд хэрэггүй олон юмны урдуур явж зарим тохиолдолд тэрийг хэрэггүй олон юмыг цуглуулах хэрэгтэй болдог. За энэ нь бол хэрэглэгчийн асуудлыг одоо анх үүсгэн байгуулагдсан зорилгоос гайдсан буюу хэрэглэгчийн асуудлыг шийдэхээс илүү хэрэглэгчид ингээд цаагаар бас өөр саад бэрхшээлийг олгоод байгаа. Хэрэглэгчийн сонголтыг өндрүүлж байгаа хэлбэрт рүү орж байгаа. За фитнесийн зах зээл дээр бол энэ ямар байдлаар ажиглаж байна гэхээр фитнесүүд маань хэрэглэгчийн сонирхлыг татахын тулд маш том зай талбайд маш гоё одоо тоног төхөөрөмжүүд тэгээд олон одоо сонголтууд буюу жакузи, усан бассейн тэгээд цаашлаад одоо үлдийн замаас гадна одоо мэргэжлийн бусад төхөөрөмжүүдийг бүгдөө цогцлоосон том заалтай болж байгаа. За энэ зааландаа хүмүүсийг олноор нь авчрахын тулд маш одоо хямдралтай үнээр жилийн төлбөрөө тавиад аажмаар жилээр нь төлбөрөө авсан улсууд тэр том зай маань өөрөө хотын тэр болгон олддог. Тэгэхээр хотын зах руу машинтайгаа ч юм уу эсвэл нийтийн төвөөр зорчиж очих нь одоо тэр болгон бас санаанд боломжгүй байдаг учраас хэсэг явж байгаа гэдэг болчдөг. За энэ яг Италид байж хат над тэр өөдрөм тохиолдоод би Virgin гэдэг фитнест жилийн 450 евро буюу тухайн үед нэг 50 еврогийн сарын төлбөртэйгээр бүртгүүлээд үлдсэн өнгөлттэй гэдэг бүртгүүлээд явжсэн харамсалтай нь яг хэдий би одоо сургуультайгаа ойрхон гайгүй фитнес олоод ингээд явсан боловч миний бодож ирснээс арай өөр. Тэгээд цуцлах гэсэн чинь цуцлах боломжгүй жилээр нэг өнгөлт авсан учраас та энийгээ заавал хөтөлнө гэдэг над руу бүрсүүлдэ ингээд өр барагдуулах албанаас нь залгуулахад нэлээд хүндрэлтэй байсан. Тэгээ энэ маань зөвхөн надад биш надтай хамт байсан Италид сурахаар очсон монгол залуучууд нэлээд тохиолдсон. Тэгээд би тухайн үед 12 онд энэ асуудлыг шийдсэн. Нэлээд одоо асуудал болж байгаа шийдсэн боловч бүр 15 6 онд хүртэл одоо энэ асуудал одоо өөр бусад залуучууд маань тохиолж байгааг хараад за ер нь дахиж одоо энэ урт хугацаагаар жилээр нь хэдий гоё байсан ч гэсэн бүртгүүлэхгүй юм шүү. Яг үнэхээр явах хэсгээ ингээд мэдчихээд шийдъя гэж бодсон. Тэгтэл ер нь энэ модель бол айгүй хэцүү. Тэгээд цаашлаад бол яг энэ модель дээр юу заадаг вэ гэхээр одоо нөгөө шинээр орж иж байгаа хүмүүсийн сэтгэл санааг одоо татахын тулд сэтгэлийг татахын тулд яг үүднийх нь хэсэгт айгүй гоё баар тавиад энд ингээ шинхэн жимс тавьсан тий. Хүн ингээд нэрэл би одоо найз нөхдөдтэйгээ энд орж ирээд ингээд гоё жимсний шүүс суух юм бай. За хажууд талд магадгүй ингээд гүйлтийн зам дээр хөнгөө ингээ хүмүүс гоё өсөө гаргацсан явж байгаа. Гэтэл яг нөгөө байнга хийдэг усудаа илүү жоохон цаашаа нуугдмал байдлаар тий төмөр өргөдөг усудаа жоохон цаашаа нуугдмал байдлаар шийдсэн. байх шинэ тэгээд энэ маань өөрөө яг зорилгосоо нийцээд байна уу? Зорилгосоо гажаад байна уу? За ингээл ямар ч хэсэг хатгүй л явчих. Тэгээд гэдэг асуудал гарч ирнэ. Мэдээж одоо яг төгс байна гэж байхгүй. Альва зарим юм бол хажуугаараа ингээл юм үзэхэд хүртэл зар сурталчилгаатай байдаг бол гэхдээ орчин үед бол зар сурталчилгаагүй төлбөрийн төлөөд үздэг юм байгаа. Тэгэхээр биднэрт одоо цаг хугацаа үнэтэй болцсон үед бол яг өөрийнхөө хэрэггүй юмд мөнгө цаг хүчээ зарах бол айгүй утгагүй юм санагддаг. Тэгэхээр хүссэн газараа хаан шийдэж болох, хүссэн газараа эзэж гаргаж ирээд хийж болох тасгалын тийм боломж хүний
ойр байх хэрэгтэй гэсэн санаа явж байгаа. Тэгээд за энэ боломжийг хүмүүст өгөөд тэгээд хэрэг зарим мэдээж хүссэн нь бол фитнес рүү явж чад тэгээд ах боломжтой юм бол биш үү гэдэг санаа явж байгаа. За гурав дахь асуулт нь төслөө хэрхэн хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа вэ гэж байгаа. За хамгийн нэгт нь бол төслийн бичиг баримтуудаа бүрдүүлнэ. Тэгэхээр төслийнхөө цар хүрээнд тодорхойлоод төсөл шаардлагатай баримт бичгүүдэд нэг нэгээр нь боловсруулад за төсөлд хэрэгтэй санхүүжилттэй үүний дараагаар цуглуулах за шаардлагатай тохиолдолд хөрөнгө оруулагч нарт хандахыг хандна. Гэхдээ энэ төслийг бол эхний ээлжинд энэ хаус өөрсдөө ингээд яг ажилтдаг төсөл болтол нь бол зөвхөн өөрсдийн одоо ойр дотны эсвэл өөрөөсөө шаардлагатай бол ойр дотны хүмүүсээс санхүүжилт аваад үнэхээр яг ажилтдаг болоо тэр анхны прототип анхны MVP бэлэн болсны дараа хөрөнгө оруулагч нартай харьцсан зөв. Учир нь мэдээж нөгөө төслийн маань анхны гол зорилгоо биелүүлэх ёстой. Хэнийг нь бас одоо санхүүжилт олгож байгаа хүний одоо шаардлагаар өөрчлөлтөд яваад авахгүй гэдгээс ямар ч үсэн төсөл маань гол одоо хийх ёстой гэж харж байгаа. За тэгэхээр төслийн баримт бичгүүдэд боловсруулаад дараагийнхаа бизнес стартап модельээр явж байгаа. За үүний дараагаар ер нь бол төслийн баг дээр бол agile төслийн арга барилаар хөгжүүлэлтийн ажлуудаа тогтмол одоо хийгээд явна. За тэгээд энэ маань одоо спортын технологийн секторт орж ирнэ. Тэгэхээр одоо хүний одоо эрүүл мэнд, хүний одоо нарийн мэдээлэлтэй одоо харьцаж байгаа учраас технологийн агсан шатны одоо шийдлүүд хэрэгтэй. Тэгэхээр тэрэн дээр нь баг хамт олон гарч ажиллах хэрэгтэй болов шаарж байгаа. Тэгээд энэ төсөл дээрээ сонирхож байгаа улсуудыг энэнд нэгтгээд явна. Төсөл бол гэхдээ яг Scrum багийн адилаар бол хамгийн дээдлэлтэй 3-9 хүнтэй энэ баг л байх шаардлагатай гэж үзэж байгаа. За тэгээд төсөл дээр бол хамтарч ажиллах олон хэлцүүд хэсгүүд байж таарна. За өөрөө энэ маань зураг авалт, за эдитинг, за тэгээ бусад одоо тренерүүд гэх мэтлээ олон талын оролцоо шаардж байгаа учраас тэр болгон дээр нь одоо 3 дахь талтай хамтарч ажиллах байдлаар явахаар төлөвлөж байгаа. За дөрөвт нь за хэрхэн зах зээлд таниулах вэ гэж харж байгаа. За мэдээж ер нь бол IT-ийн төслүүд дийлэнхтэй хамгийн шилтгэл бүх зах зээлийг хамах байдлаар ажилладаг. Гэхдээ яг энэ тохиолдолд бол тэр жүднээсээ ер нь бол IT-ийн төслүүд ингээд альва нэг юм газар зүүн байрлалд хамаарахгүйгээр одоо бүхний бүх хэрэгцээг хангах ерөнхий тамиандар аль нэг секторыг аваад одоо явдаг бол за энэ дасгалын аппликейшн дээр бол бид эхний ээлжинд зөвхөн монголчуудад зориулж хийж байгаа. За монголчууд нь магадгүй дэлхийн өөр оронд байдаг монголчууд байж болно. Гэхдээ бол primarily төлхөө Монголд байдаг монголчуудад зориулж энэ дасгалын аппликейшнийг хэл дээрээ боловсруулад монгол хүний одоо сонирхол хэрэгцээ шаардлагад нийцсэн дасгалын аппликейшнийг хэрэгжүүлэх гэж зорж байгаа. За энэ нь хоёр талын ач холбогдолтой, хоёр талын онцлогтой. Нэгт нь бол аливаа улс орны өөрийнхөө онцлогуд байна. За дасгал хөдөлгөөнийг ямар төхөөрөмжөөр төлөв ашиглаж байна. За нас хүс, за тэгээд цаг агарын байдлаас хамаарат бид нарт одоо өөрсдийн гэсэн онцлогуд
гарч ирдэг. Тэгэхээр Монголд монголчуудаа зориулсан дасгалыг одоо яг өөрсдөнд зориулсан байдлаар хийвэл илүү тэр улсууд өдөр тутамдаа одоо намайг оролцуулан ингээ хийх боломжтой учраас ерөнхий томоохон гол факторууд нь нийцсэн нэм дасгалын хуваарийг гаргая гэж зорж байгаа. Тэгэхээр эхний ээлжинд бол Монгол зах зээлээ ажиллаж байгаа. За бас нэг зүйл нь бол за маркетингийн хувьд бол за яг нөгөө одоо нөгөө дасгал би одоо юу гэдэг нэг сонирхолтой юм ер нь дийлэх хүмүүс ингээд дасгал хийдэг ч гэсэн тэрийг бол тэр болгон хуваалцдаг. Юу гэхээр дасгал бол угаасаа л ингээд амжилттай байхад эсвэл нэг юм сэтгэл зүй доктортой байхад хэрэгцээтэй байдаг гэж үздэг учраас миний хувьд ч гэсэн ингээд өдөр тутамдаа дасгал хийх мэдээж дунднаа зөндөө тасалсан хэсэг хугацаанд хийхгүй байсан үед би гэхдээ их хвчлэн хийдэг. Тэрийг бол тэр болгон хуваалцдаг. Олон хүмүүс ийм байдаг юм билээ. Тэгэхээр тэрийг одоо тэгж амархан эвдэн гэх хэцүү. Гэхдээ нөгөө хүмүүс яг энэ дасгалын аппликейшнийг ашиглаж байгаа улсуудад энэний давуу талыг мэдрүүлээд энийгээ одоо өөрөөрөө бахархах сэтлийг нь төрүүлж чадах юм бол магадгүй энийг одоо илүү сонирхолтой байдлаар оруулж чадах юм бол зүгээр гэж бодсон. Тэгэхээр бидний хувьд болохоор технологийн одоо дөрөв ирсэн нөгөө технологийн онцлог шийдэлтэйг уялдуулаад ямар шийдэл олсон бэ гэхээр маркетингийн зардал биднэрт бага байх хэвээр. Гэхдээ нөгөө дээрэс нь бид нэр хэр болгон ингээд шеэр хийгдээд байдгүй, олон түгээгдээд байдгүй юм хоол биш те. Бидний харагдахааргүй ийм бараа бүтээгдэхүүн сурчилж байгаа учраас ямархуу байдлаар хүн өөртөө сэтгэл хангалуун байдлаа илэрхийлж болох вэ гэдэг дээр төлбөрийн системтэйг ууя гэж бодсон. За тэр нь юу вэ гэхээр түрүү хэлсэн фитнес зах зээл маань өөрөө яг битээр нөө физикал талбай түрээслэх газрууд маань өөрөө айгүй өндөр зардалтай байдаг учраас тэрийг нөхөхийн тулд маш олон хүмүүсийг бүртгэлийг авч за тэгээд тэр талбайгаа одоо айлуулах өндрөөр үнэлж ашиглуулахыг зорддог. За энэний эсрэг одоо Нью-Йоркт Америкийн томоохон олон хотуудад ямар фитнес шинээр гарч ирж байгаа гэхээр идэвхтэй явдаг хүмүүсээсээ төлбөр аваад хэрвээ таслах юм бол нэмж төлбөр авдаг. Тэгэхээр одоо юу гэдэг нэг үгээр бол одоо үндсэн бейс төлбөртэй. Тэгээд тэрэндээ ингээд тогтсон хуваарийнхаа дагуу явж чадахгүй бол нэмж төлбөр авах байдлаар нэг үгээр бол яг тухайн талбайг ашиглах хүний тоог заагаад тэр хүмүүстэй хүрчих юм бол тийг хаачдаг. Тэгээд тэр хүмүүсуудаа таслах байдлаар тэр усууд нь хэрвээ таслах юм бол тэр нь ингээд сарын төгсгөлд тэр усуудаас нэмж төлбөр авах байдлаар аль талдаа хариуцлага тогтсож байгаа юм хэлбэр. Тэгээд энэ маань өөрөө технологи дээр бүрэн хэрэгжих боломжтой санагдсан. Юу гэхээр ер нь хэрэглэгч өөрөө тасгалаа тогтмол хийгээд хэрэглэгч насны ангиллаар нь тасгалын хуваарийг нь гаргаж өгөө 7 хоногт хэд өдөр хийхийг тохиромжтойгоо заагаад өгчнө. Эсвэл өөрөө хэрэглэгч сонгох боломжтойгоор оруулаад яг тэр хуваарьдаа нийцээд явах юм бол магадгүй төлбөргүй байдлаар амжилттай байх шүү гэдэг статусыг харуулад тэрийг хуваалцах боломжийг олгоно. Нөгөө талдаа хэрвээ тэр хэрэглэгч маань тухайн аппликейшнийг төлбөргүй ашиглаж байгаа ч гэсэн өөрийнхөө тогтсон хуваарийнхаа дагуу хийгээгүй бол тургуул байдлаар тодорхой хэмжээний төлбөр in-app purchase байдлаар сарын эцэст гардаг байвал ямар вэ гэсэн шийдэл байгаа. Тэгэхээр энэ маань нэгт одоо хэрэглэгч хэрвээ тогтмол хийх юм бол өөрийнх нь эрүүл мэндэд нь
түүнээс ашиг тусаа хүртэнэ. Дээрээс нь одоо технологи олонд хүрж байгаагийнх одоо нэмж одоо хэрэглэгч татсных төлбөргүй байгаагийн тэр хэрэглэгч үнэгүй ашиглах боломжийг нь олгочихж байгаа. Нөгөө талдаа тэр дасгалыг одоо өөртөө эрүүл мэндтэй одоо ашиглаж одоо тогтцоо барихын дагуу хийж чадаагүй улсуудад одоо нэмэлт мотивац өгөх үүднээс тэр улсуудыг одоо жирийн зах зээл дээр болвол дасгалаа хийхгүй ингээд охироод үлдэх биш. Дасгалаа хийх боломжоор нь хангах тэр нөхцөл байдлыг нь одоо олох тэрний чиглэлсэн урамшуул байдлаар явуулъя гэж зорж байгаа. За тэгээ жоохон хөвтөөр ярьчих шиг боллоо. Зөвхөн гол санаа нь бол тогтмол дасгалаа хийдэг хүмүүсүүд даунгүй хуваарихын дагуу хийж байгаа. Хэрвээ хийж чадаагүй бол базарын торгуул өгөх байдлаар тэрний төлбөр дээр нь гарах байдлаар явуул яасан бэ гэсэн анхны санаа байгаа. Тэгэхээр тэрийгэ хэрэгжүүлээд үзье гэсэн бодолтой байна. За 5 дахь бөгөөд хамгийн сүүлийн асуудал нь ер нь яг энэ төсөл ямар хэмжээнд очиосэй гэж бодож байна вэ? Ер нь яг Монголд энэ төсөл маань амжилттай хэрэгжээд энэ төслөө өөр оронд яг тухайн орных нь ард иргэдэд зориулсан форматаар гаргах юмсан гэж бодож байна. За тэгээд хамгийн өмнөний тулд ихний ээлж нь Монголд энэ төсөл маань аягүй сайн ажиллах хэрэгтэй. Монголчуудын хэрэгцээ шаардлага. Монголчууд гэхээр одоо монголчууд донд бол хүчнээ олон төрөл байгаа. Ер нь бол Монголд ажиллаж байгаа юм хэрвээ ажиллаж байгаа бол өөр орнд ажиллах өндөр боломжтой. Монголчууд гэхээр одоо ингээд нэг бусдаас өөр гэж байгаа юм биш. Гэхдээ Монгол их хэл дээрээ Монгол одоо дасгалжуулагч багш нар Монгол одоо заахаар барилаар танилцуулаад тэрний хэрэг амжилттай болох юм бол тэндээсээ ноу хау аваад гадаад зах зээл дээр тэндээсээ одоо суралцаад цаашаа урагшлах боломжтой гэж харж байгаа. Тэгэхээр эхний ээлжинд Монгол маань бол одоо агаарын бохирдлоос эхлүүлээд бас асуудлууд их хандахгүй байгаа. Үүний хажуугаар бид нэр өөрсдөө нэг хот маань төгжээтэй учраас ер нь аль нэг газар үйлчлэхдээ хөвчлээ одоо яг харалтаа урд нь буух. Хүүтэй учраас тэр болгоо ингээ машинаас одоо алхах одоо ингээ боломж бага. Түүнийгээ дагаад бидний ингээ дасгал хөдөлгөөн ингээ улам хумигдаад Монгол хүн дунджаа 2700 алхаж байгаа. 2700 алхам болгож байгаа. Энэ нь бол дэлхийн дунджаас 4 дахин бага. За тэгээд дэлхийн дундаж байх бид дэлхийд одоо зөвлөж байгаа дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгж байгаа 10,000 алхалтаас даруй 3.1 дахин буюу 4 дахин бага. За тэгээд бид нэр өөрсдөө яг ийм ахир хатуу ийм байгаа. Тэгээд жилийн ихэнх үйл ажиллагааг дотор орчинд өнгөрөөдөг учраас тэр орон зайдаа одоо зүрхний цохилтыг хурдан одоо ихсэж багасгах тийм одоо илүү тийм өндөр темптэй дасгал хийх боломжийг олох юм бол бид нэр өөрсдөө илүү одоо хүссэн төлөвтэй орж чадах юм шүү. Илүү одоо өөрийнхөө хүссэн тэр имижийг өөрийнхөө тэр хүссэн хүнийг бүрдүүлж чадах юм шүү гэсэн зорилго байгаа. За яг сүүлийн болоод хэлэхэд одоо энэ би бол одоо яг энэ дасгалын апыг ингээд хийнэ гэдэг санааг аягүй олон жил тэгээд явсан ч гэсэн өнөөдөр хүртэл хийж хийхгүй байсан гол юм нь за нэгт ингээд яагаад ч юм аягүй санаа зовж исэн би энэ хийж чадах юм болов уу хийж чадахгүй байж ингэж ярих нь илүү биш үү гэж бодсон. Гэхдээ бол хүн яг чи нэг аягүй одоо хинч би нэг сайн ойлгож байгаа юм ойлгосон ер нь бусад хүмүүс нэг тийм тоодгүй буюу хэрвээ би энэ одоо энэ дасгал хөдөлгөөн гэдэг юм үнэхээр ингэж хүсээд нэг ингээд
ийм байгаасаа энийг би өөртөө зориулаад айгүй судалсан болвол яг тэр судалсан юмаа өөрийнхөө хүссэн хэмжээнд хийх хэрэгтэй юм байна. Яагаад тэгэхээр бусад хүмүүс яг тэр чинь яг чамтай ижилхэн төвшөнд сонирхгүй байж болно. Тэг хүмүүс бол өөр юмыг сонирхоод явж байгаа. Тэгэхээр тэр зүйлээ хийгээд явна. Тэгэхээр хэрвээ миний сонирхдаг юм юу юм бэ гэхээр бол би дасгал хөдөлгөөний тэр өдөр тутам дасгал хийх хөдөлгөөнийг айгүй их хугацаанд ингээд хийж исэн учраас хийдэг учраас энийг ингээд өөрөө хамгийн ихний хэрэглэгч нь болоод ашиглах юм байна гэж бодсон. Тэгэхээр тэр үднээс ингээд хүрмээр байгаа. Хоёрт нь одоо жишээ нь бичлэгийг би ингээд айгүй хэвтрэл багтай камераар бичиж гин. Тэгээд хэрэг одоо маргааш өдөр хий гэж бодсон ч гэсэн яг ингээд нэг юм хийх хэрэгтэй байна гэж бодоод шууд одоо тэр бодол төрсөн даруйд л хий. Хэрвээ тийхгүй бол магадгүй би ингээд 12 онд ботсон юм ингээд өнөөдөр 24 он 12 жилийн дараа энийг ингээд хийж байгаа нь эргүү бодоход яг хийцэн байвал сайхан. Гэхдээ хийгээгүй бол айгүй харамсах учраас яг ер нь тэр хийгсэн хүсэл төрөх юм бол тэрийгээ хэрэгжүүлэх хэрэгтэй юм байна. Тэгэхээр хэрэгжүүлэх гээд үзье. Тэгээ амжилтсараа манай аппликейшнийг ашиглаа санаа бодлоо илэрхийлээрэй гэж хүсье. Маш их баярлалаа.